MG-ийн авна гэж байх уу? Мэдхгүй. За ямар ч сан 20 мянга хүртэл дарах уу? Юу гэж бодож чинь? 8 мянга За дарж үзье. За дарж үзье. За үзье гэж чинь. За явсан явсан. Явуулчихлаа. Бай. За нээд унж байна. Дүүе. Дүүе. MG-ийн унаа шээ. Хээ. Оо за ярэ ой. Төвөр чи юм бэ? Төвөр чи тэрхэв чи. За, та та. Дараа нэг аваа. Хоёрыг л авмаар байна уу? Оо! Яа юм бэ? За, hi guys. За, хэлэв өдөр 41 мянган юусын үрхэндээ. За, ямар ч гэсэн үри. Үрж эхлэе. Үрх ихтэй. Юувэ энийг тэгээ шууд дарчт юм уу жараар ингээд what the fuck тэгээ зүгээр ингээд яваад ах юм уу энийг геймплей явнаа эхлээ юусыг үрчээ тэгээ яв шэрэ хийгэрээ туршилтаар нэг дараад үз за туршилтаа нэг дарыг дараа за буст нэг гинэ за яах юм нормлоор нэг дарчих юм уу дахиад Нормал хэрэггүй шүү. Нормал ч хэрвээ явуул явна, явахгүй бол шууд байх. Тийм үү. За за. За. Сейфти. Сейфтид 2 явах юм уу? 2 явж болд юм уу? Болно. 2 3-аар явна. Мацтай явах юм бол 3-аар явна. Ий 2-аар. Йоо, 2-аар явцгаа. За, лайв унгалт шүү дээ ерөөсөө. What? Энэ сейфтер бас гэж явдггүй байт юм уу? Мм, болов уу. За, арай ой. Энэ баг юу син дээр тестгүй ухаад ихийсэн дээр тест. За, буст гинэ. За, за. Яа, ямар амар мөнгө үрдэ юм бэ? За, үзэж байгаа хүмүүс ма шэрийг үзэрээ. Шэрийг. За, хоёр. Хоёр, хоёр, хоёр. Хөөрөө байна. Хийчих чи. Аа, яг хийчих юм байна. За, одоо яг зээлач. Баг юм дээр зүгээр явахаараа яваад гин юм. Хөөе. Хөөе. Оо, яг яндаа. Яндаа, яндаа, яндаа. За, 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 за. Авалт өгтэй. Оо, хөөе. Оо, юу вэ? Тэгэхэд явах гэсэн. Оо, тийм үү? Явах. Оо, хүүрээ. Дахиад дарж бол дахиад дарал тэр нөгөөхийг авах байсан юм уу те? Цаажилт. Тэгэхээр барах ус биш. Юу вэ? Энэ хүснэг лайн байгаа авах юм уу? Наа. Та алиг авах гэж байгаа вэ? Энэ үлээ. Наад хар хар бас яг. Энэ үү? Хм. Энэ сак уу? Наад лан лан бонус наач наач л сал гэдэг юм. За. Юу вэ? Энд чи бүр сет тийм үү лайм бооны. За дахиад арах уу тэгээд. Юу гот төв юм чи дараа хий дараа дараа багаар дараад үзье. Тэр явах нь арай. За. За дахиад яраа за. Эй чөө. Энэ бактери дээр хэлт юм шиг үү? Тийм үү. Дээшлэхээр хэлт болсон. За. Бактери хэлэх зүггүй ч тээ 100 айдаг тэр. Бараг авчих юм шүү. Тэгэхээр. Тэгээд бүгд даун л таа. Тэр нэг юм юу ч юм бол хүр наач хүрэн. Танихтай айл уу баг ихрээ. Хамцууд тэр 2 фейлд чинь туулна. Одоо бол нь фейлд мэрг юм даа ой. Одоо бол 1000 гэдэг. Одоо 2 л.
Одоо нэг нэгээр шагаа дараа нь хайрлуул. What? Ало. За. Яна. Яна. Одоо шууд хоёроор явах хэрэгтэй. Харин тэгвэл шууд галзуу. Дахиад филдгүй шууд явчаач. Аа. Нэгээ. За одоо хоёроор явбал тэгээд дуусахтай. Одоо 5800 л шүү. Йоо. Йоо. Нэг явуулж үзэх үү яах вэ? Оч юу төсөөд үү? Нэг нь 6 төрөө явчих. Яинч. Явах уу? Машин яа яа. Машин бахар гэсэн үг. Йоо, за ярээ ой. Төөр чи юм бэ? Төөр чи тэр багтч. За, тата. Дараа нэг яваа. Хоёрыг л авмаар байна уу? Оо! Яа юм бэ? Бар энэгүүрээ дахин нёгийг авчих юм шүү. Бай нёгийг авч. За. Хэд болсон бэ наача? Оо, 2000 нэ, энийг авлаа. Авлаа. Йоо. За. За, ямар Lamborghini авах вүлээ? За, машин дээр осоо хөдөлөө. Машин. Хай. Голтон дас явах уу? Оо, бэж таага. Хаа нэ? Юу гэж бодсон чи? Голтон дэс яа. Аа, голтон дас яа. Йоо, йоо. Йоо, энэ жаалах баха. Бусд нь бол хог штэ. Хин яад. Аа, энэ чи. Залцил. Залцил. Юу вэ? Ламбо төр ийм л өнөд байгаа юм уу? Тэгвэл голден дэс яа авт юм шүү дээ. Угаасаа хамгийн гоё нь л юм шүү баг. Голден дэс яа хоо хоёлаа эсвэл зүгээр блэк дэс яваад зарл явах уу? Тэх юм уу? Дахиад хоёрыг зарыг гэж үү? Авахгүй авахгүй. За авахгүй байна уу guys? Авахгүй байна уу? Э? Нэр юу зарл тем шүү. Хойлонд бүр тав байгаа юм биш үү? Үнтэй бол заахгүй шүү. Гайгүй амтан. Харин тийм. Гайгүй амтан зарна шүү. Авахгүй байна уу guys? Дайсаа авахгүй байгаа юм уу? Хүссэн лээ юу? Гарч хийсэгээр дараа хийж байгаа. Яндаа байна. За яндаа байна уу guys? Энэ үлдэмээ сетийг авчруулна. 150 дээр нэг материал өгөх юм биш үү гэсэн. За дарсаа. Моло унж байна. За нэг جيم унсан. Болж шүү. Дахиад ганц хоёр جيم байна уу? Нийт нь унсан. Одоо хоёр جيم ирэх байна аялал. Oh my god, what the fuck ямар ундгүй юм бэ? За нэг материал ямар. Нэгэр тартаа. Тавар авт юм уу тэр сетийн? Йоо, 6 гэж. Йоо, ярэ. А энэ яг хуу нёгийг угаасаа төрөлтөд төр өгч юм шттэ. Аз янто байна уу? Шууд ультимейт сети нэгэр дараа унагач хуу. За, болон банаар. А энэ уу? Хит үү? Багаа өгөх юм аа. Ари өгөх юм аа. За, хоёр таараа дэсхий шийдэж. За. Яа мон даа нэг чи. За авч. 180 дарсан байна одоогор. Наад юу болч нэг авах шүү. Нөгөө жижиг зэмээр нэг зэм авах шүү. Тийм тий. Оо, яа ран чи тана. Тэр X-д хаа шүү. Энийг авлаа шүү. 50-аар. Аа. За. Над болор гэдэг аккаунт ч бас амар аккаунт бол. Над болох гэж байна. Чата хараарэ. Аа, за, шууд мөнгө ихж байгаа юм уу те? Наад алерт ажиллаж байгаа шүү. Дансуу.
Одоо ажилдаа орой болох уу гинэ? Тэгээд угаасаа энэ юу гэж хүмүс аавна гэдэг юм. А бид Хаста ансаа та байл. тавиагүйсэн юм шүү дээ. Алерт. Оо shit. За байлгаж лээ. Оо энэ бүр үнэ сак гэмжээ гар. Имжи. Ана ихсэтний имжи яа. Аках 300 350 гифт үлэн гэсэн юм уу? Дайсаа юу тийм үү? Одоо ажилтай. Тик тик А орой. тэгвэл Инженер ихсэт гарсан юм хакер шүү дээ. хакер хакер гэж юугаар оруулаад байна. Аках Онлайн гэх биш мэн нэг. хийгээд байна шүү дээ. Болно. За guys gift вэ шүү gift ээ. Паркинг дэс онлайн шилшүүд инотиг оруулах гэж. Тавч. Анаач. Аа болно. Бану бану бану. Төө үн гээлхэ. Байно. Байно. Сонс. Байн байн байн. Наа сонсож байна уу? Сонсож байна сонсож Аа байна. за. Тоо аав ил та алуу. Та юу юуг нь авах юм? Дас яг юм. Хар дас яа нөө хар нөө нэг бүм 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 суугаар нэг бөөн сүртэд ураад нэг хар нэг юм байдаг шүү дээ. За. Хар дас яа. Чи явуулчих уу? За тэгье. Чи өөрөө өглөө давах. Тань яг юм байна гэж болохгүй шээ. Хаа очиж чадаа барьцтай юм. Сууж. За. Олон дэрэн чи асуу би 350 чи. Ямар ч асуудал хийч байна. За, энэ үстэй те. Энэ үстэй гэдэг нь хань ойлгохгүй. Явуулсан мө чи? Гүү гүү. Таныг хайж байна. Буруу хүн лгоо явуулчихт ёо. Хэш. За, ч одоо чиний арт харагдчих. Таны нэрийг копи дэж аваад. Тэгвэл Тэгээд машины хувь дутуу юм уу болсон доо. Чинээ бүгчин. Үгүй чи шүү дээ, дунтаа шүү дээ. Май. За явуулсан. За, явсан. Явсан. За, би одоо аа, гээд. Аа, гээд. Йоо! Сако. Стрит байгаа мó. Окей, зэрэг одоо ингээд нэг дутуу машинг боллоо юмсан. За, за халзуу. За, хатрууга дансаа яаж өхөө? За, би тань лөө танд найз эмч чатаар явуулчихэ дөө, байж байгаа л. Фейсбүүк юм уу? Фейсбүүк найз юм уу? Энэ зэг тэнгис гээд байгаа шүү дээ. За, окей. За. Баярлаа. За, баярлаа. За хэмд бол авья 350 гифт ч штэ анда. Хэмд штэ. Юу их гифт ч аа за. Хамгийн хэмд хам 450 500-аа 400 ганц нэг гарч штэ маа. За эхний гифт хийхтэй шүү гайс. Эхний гифтийг манай АК хавлаа. Юу хэмд хам гифт л штэ. Хамд тийм манай баталгаа авах бол юу хэмд хам гифт. Би сайн хэрэгэд хэлэхгүй байсан. За хай гайс дахиад 36 мянга юуси өрхнэ. Мара битий шаахч бол ингээ хүн амт павжи хүртэл мөнгөөр чадчихдаг л доо. Оо, шууд нэг чим ургасаа. А эн чи нэрээ лак дэрчлөө. Тэшт. За, guys. Үр цуса тоглон тоглон. Үр цуса тоглон. За шэрийгэр шэрийгэр. Дахиад 40 мянга. 6 болчлоо. Джеймс 6. Би түрүү ороод нэг юм. Тийм үү? За шууд авах юм уу дүүдэл тийм байсан тийм. Дарах юм уу? Юу яах юм? Дарыг. Дараа унгах гэж байна. Тэр 250-аа. За 20 мянга болтон дарах байгаа. 25 мянга ч юм уу. За 25 мянга болтон дарыг заяа юу? 10 мянга дараа. Тийм. Тэгээ унахгүй бол. Асаа. Дискитэй байна. За guys. Бонохон таарах юм байна. Боно. Оо, таарах юм чи. Боно насаа. За ширээгээрээ guys. Дээд онч вэ? За энийг авсан ямар ч байсан. За ингээд баг энэ лакийн тарж үтчихэ болоё дөө. Дахиад нэг юм. За guys, share хийгээд үзээрэй. Энд чи та 36 мянган юусыг үрээд авчаа. Одоо бодлож авахдаа 6-аар болгочих авчаад
юу унахаад юу болоод 3 болоод 3 жил тийм үү. За тэгвэл май май за нэг 10 болсон гарч ий. Тоног унж байна. Супер. За бурцаа бурцаа гайс бурцаа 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 пети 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 ягаад пети өмсөж байгаа дарнаа. 150 аккаунт алгаа бро. За ультимейс. Маа. Оо ямар заяаг юм бэ. За нэг даралт. Сүүл. Нэг материалтай унахсан. За за боли боли. Энийг боли. Одоо зүгээр л надад хоёр жим аваад. Тий. Юуг нь аваад. Сетийн аваад, богийн аваад. Yes. За өөр юу дарах вэ гэж? Шэрийг. Юусыг үржиж гээмээр нь дахиад баяж юм аа. За энийг аавна. Энэ царэлэг. Йоо, энэ бол үнэхээр царэлэг юм лээ. За энэ бол үнэхээр гоё шиг хэлбэр болгоно тоглоно. Царэлэг юм лээ. Одоо чи наад хана нөгөөхийн наадхныхан толгойг нь хийгээд үзтээ. За хоёр жим. За угаасаа энэ жим хангалттай байна. Одоо бууг нь авчих уу? Хавтааш уу? Хага. Аваа. Тэгээ зүгхийг авах юм шүү дээ. Тэгээ зүгх авах юм шүү. Үгүй нэрэв. Эн тэг. Ой юм. Жижиг юм л юм. Жижиг юм л юм. Хөөхөн дэвч гүл. Оо, донош хайлаад асаах байсан юм штэ. Аст штэ. Одоо нөгөө тавьчихад төлөөд. Йоо, энэ аим царэлх байгаа штэ. Йоо, царэлх үү. Ийм хөхтэй. Царэн дээр нь дарда. За үжи. Царэн дээр нь. What the fuck? Тэгэлээ энэ царэм үт юм байна. Вэ жаага. Нөгөө тө тавья. Энэ штэ. Өөр. Йоо. Йоо, саак үү. Oh my god. Царил байгаас тий. Ингээ тоглоё. Алгах. Одоо чи нөгөөч характер дээр нөгөөчтэй нь тааса. Нөгөөч характер дээр нэ. Эрэгтэй дээр нь. Нөгөөч характер дээр нь. Гоо гоо гоо. Аа. За. Чи та тэр даар нэг юм ямар эмоц юм гараад байгаа. Тэнд дээр надаа. Скарэт юм. Скарэт юм байх юм. Скарэт юм. За барьцаа. Оо my god. Йоо. Ёо, зүгээр л саг хөөе. Царэлгийн хаа юм бэ? Үгүй байна. Цагаан тгснээ. Хөөхөө. Оо, талаас юу нь бүгд бүр амар хөөе юу аач. За, guys. Ямар амар сэт. За, одоо юу дарах вэ? Шэр гэрээ юу дарах вэ? Тэг буугаа сайжруулах уу? Буу ямар буу сайжруулах вэ? Батлагаас асууж байна. Гой буу сайжруулах уу? Oh my god. А дээд хэсгийн 6 өргөж байгаа гэдэг. Энийг үү? X үт үү? Аа, X үт. Юу гэж байгаа? Мэдгүй л дээ. Скарэте тотоор. Скарэте үү гэдэг. Гай сини скарэте 7-оор болт уу? Ворт уу? Яг хэвч юм шиг. Тийм ээ, тий. Наад болгочих уу? Тийм тий. За, энийг 7-оор оруулаа шүү, guys. Йоо, тий баахан 7 буутай бол. Йоо. Йоо, энэ ч бүр саак болчих тийм файнал форм дээр. Ягаараа. Энэ цинх нь гоё юм биш төөе. Энийн скар хэлнэ ягаан биш. Наадас нэг сет мэт юм уу гэнаа бол. За. За энэ сет ёо энэ бүр зүгээр л царэлэг байгаа штэ. Хөө энэ юу юмс чи бэ? Энэ лүүкэ хадгалъя. Лүүкэ хадгалъя. Өөр үү дарж болохгүй гай санаа оноо байна уу? Энд чи хадгалаа. Сейв л үү. Зүгээр л царэлэг байна. Энэ хэлмэтэд зайлуулмаар ах яага. Яаж зайлуулдаг вэ? Энэ дээр аа. Хэлмэтээ. Аа, сайд дээр дүүш. Йоо, царэлэг байгаа ч тий. Тэгсээ цагаан, тэгснээ өндөр. Чи имэйл тоглоо. Нанда хайчаач ганц. Йоо, имэйл чи амар тоглоом билээ. Йоо, за юу дарах вэ гайс? 28,000 юу сүлдлээ. Өндөө. Ямар ч сүлдэмээс эдээ авцсан. Тэгээ лаймботой болсоо ямар цаа. Манай лаймбоны хоёр эзэн тодорцсон шүү. Тэгээ лаймбо гифт хийсэн. Зүгээр шүүд үнгүү гифт хийсэн. Хааш аахгүй. Стрим үзээд байвал тэгээд үнгүү лаймботой болно шүү аа. Энэ петишэг зарна шүү гайс. Энэ петишэг зарна шүү. Энэ аккаунтыг зарнаа 800 мянга. За юу даруулмаар нэгаа? Материалтай болох уу?
Одоо материалтай юу? Материалтай болыг гэвэл тэр юун дээр гарах юм шүү. Юун дээр? Хаач руу ордоо. Зааж байгаа гараа. Энэ X үтэй хараа. Энэ дээр юу баг? Та дарчих. За X үтэй хэд дард үтэх үү? Тэх үү. Бид нөгөө сонголттой юусыг ярина бас. Имжитэй юм бэ? Дараа тэр имжигийн аавна гэж байх уу? Мэдхгүй. За ямар ч сан 20,000 хүртэл дарах уу? Юу гэж бодож байна? 8,000. За дарж үзье. За үзье гэж байна. За явсан явсан. Явуулчихлаа. Бай. За нээд унж байна. Юувэ? Юувэ? Имжийн ундаа шээ. Хээ. Ээ, клип клип. Guys, клип. Би ч ийм л гарлаа. За за болох уу дөөгш. Унагачлаа штэ. За имжи унсан guys. Имжи унсан шүү. Йоо, эн чи хий дефект имжи юм уу? Йоо, мал имжи юм. Мал, мал нь чааш. Bro, look second set also nice. Одоо ингэ цаа ёо. За. Аа. Эндээс ингээд ингэ гэхэр чинь жоохон ашиггүй ч юм уу. 100 кат хайцгаруу байна. За, guys, ширэгрээ, ширэгрээ. Хайцгаруугаа. Энэ шээ юу? За, энэ юу вэ? Надад атсан. Double lucky spin юм уу? Premium crate. Энд чинь нөгөө материалтай юм байхгүй юм шүү. Ивент байхгүй шүү. Материалтай гэдэг юу шүү? Lucky spin оор. Lucky spin дээр таа. Гэж, lucky spin. Ани lucky. Одоо хайцгаруугаар. За. Тэний lucky spin. За, хамгийн дээдний нэг хоёр нөхөр согцоогоо хайцгаруугаар. Энэ юм уу? Энэ материал өгд юм уу? Наадхаа унах юуг нь хартаа тий. Гэдэмэр юу авч болдیں۔ Анаас нь гэдэмэр материал авд. Чи гэдэмэр нь хартаа. Байхгүй шээ. Материал талаагүй шүү. Би ч гэдэмэр байт энэ. Оо, наас нөгөө юу нь дууссан юм биш үү? Материалтай ямар буутай байла. Тэрэн дууссан биш. Тийм ээ тий. За дахиад нэг дарж үзэх үү X үү? Яах вэ? X дээр унагаач юм уу? Дараад үзэх. 20,000 уустаа дараад үзэх. За тий, эмжиг бол унагасан. За, явсан guys. Аа за, бурзай бурзай. Бурзай бурзай. Йоо, 3X-ийг унагасан. За дахиад. Аа за, бурзай бурзай guys. Бурзай бурзай. Йоо, йоо, хүн айл гаш. Эмот нь. Эмот нь унтчих. Би түрүү 10-ээс өгөн. За, X үнд нунтай байна уу guys? Үй. Хэ? Унхна. Цүнхэн унтсан шүү. За, X үтийн унагаа X үтийн X. Одоо бол миний Аз бит. Зүгээр л X үтийн гарч ирлээ. Тэр доош нэг юм яваад яваад байна. Дот унагасан. Мэдхгүй энэ яад юм бол 300 дарах юм бол X үт нь өөрөө унах юм биш. Харин тийм байх. Тийм ном 180 дараа дарсан байна. Тийм байх. Би баг дараа дунгаач баг болчих юм шүү. 2 X үт байгаа юм уу? Эмэгтэй хэрэгтэй. What the fuck? Үгүй. Ховрдив юм. Аа 2 нь болохоор зүгээр өс тийм ээ. Юу мэтик сет нь дагаад. Аа. За ультимейтээ унах маа. За нэг тарих шиг юм унсаа. Хөө, юспу зүгээр унасан чинь бүр 200 талчлаа уу. А чи 10 дахин үржүүлчихлээ ш. Харин тэглэе уу. 10 түнх унцлаа гэсэн үг. Түнх нь 10 унцсан. Йоо, эмчи. Оо, 3 метрэл. Ее. Ее. За. За, эмчи чинь унах тухтай эмжээ ш. Харин тухтамаар тух уу. Дахин ургаач байгаа. Ее. Хэл үтэр нугачлаа ёо. Ёо. За. Оо дахиад. Оо дахиад харуулж ирсэн. Аа дахиад харуул. Оо. Йоо хоёлаа энийг бүр хааслах юм шиний ивентиг үе. Маа бүгд юм чи. Бурзаа бурзаа бурзаа. Имжи. Оо дахиад харуулж ирсэн. За энэ ээ ста муухай шулдаг ивент. Их сүтэ баг авах койн та болоо шээ. Харин тэгдлээ. Зээ зээ. Одоо энэ гүн материал авчихъя та үе. Материал авчихъя юм болов уу? Тэгэл авч болохгүй. Хөөе, лаки юм.
Тэр хоёр даад үзчихгүй. Аа, хямдартай юм шиг. Зүгээр авах. Тийм ээ. Окей. За, имжи даралт уу гайз. За, бурцаа бүгд эрэ бурцаа бурцаа гээ экспандарай. Болон тоо. Оо, тэ и хоёс ирэх. Батагаад. Одоо танаас 69-ийгэр нэг дараад X-г сунгаж үзүүлээ. За, 69-ийгэр нэг дараад. Оо, what the fuck? Аа, энийг нээт юм шиг. Таамаар. Арчина танаас 69-ийг нэг. За, за. Нэг материал авлаа. За ингээд болоо шүү. За ингээд болоо шүү. Юугаар нь юу авчлаа шүү. Энэ бас тарэлэг юм шүү. Би юу цагаан огт зуртай байна. What the fuck. Яа дуухай ярьс өнгөний үйлчлэг. За үуч. Чи тэр саяныхыг орд, X-ийг орд. Наа ч бас тогтлог юм таамаш дараа. Тийм байна. Тэгэхээр X-ийг явж байгаа. Оо, эмжигээ дээр чи. Эмжи. Оо, биш. Бас хоц. Ийм эмжи дээр байгаа шүү. Ёо, ёо, яагаад таа бэ? Гитар тоглоод байгаа юм уу? Яагаад таа бэ? Шанс тоглож байгаа юм шиг байна. За. Эмжигээр шанс тоглоод суучих юм байна. Аа, бас эйгүү юм шиг. Тэн тийм байна. Гитар үйлдэл. Наадмын материал авч болж юм уу? Энэ нуулын болдгоо юм шиг байна. Хэрвээ материал авч болж байвал. Аа, X-үүдийн материал авч болж байна шүү дээ. Stone. Бууны материал л тоглоод орно. Бууны материал алах аа. Уулын тэгсэн бол 1000-аар бүр алахгүй юу? Мм. Та хүмүүс үүнийг хямдарсан материалаас авчих юм байгаа. Шар бацаа. Энэ юу вэ? Шар нь баг. Йоо, энийг авчих юм уу? Энэ бүр лаад юм шүү. За, энэ ч ярэ. Лаад үз юм стол. За, тий, тий. За, тий. Чи одоо юу бол вэ? Workshop руу X зүг ордоо. За. Нөгөө тийм зургаа авах хэдэн материал байна. Шинэ имж явсан. А, X үү. За хараа тээ. Арчлангуу. Пүү 13 материал юм биш тагаа. What the fuck? Тэгтээ 13 авчих юм шүү. Бизнес нь 13-ыг нөгөөхөөс нь 200 ихтэй юм тий. Тийм байх. Тийм байх. 100 Yes. 100-ыг авчихвал. Би нэг дарчвал дахин эмжийн унчих юм санагдаад байна. Тийм байх. Юу ачих юм шүү. Эсвэл наад X-үүтийн 4 level өгч юм. Энэ X-үүт нь 4 хүрээж яг яадаг үлээ. За харъя л. Хоёр болохоор ёо энэ яагаад там бэ? Гурван левел дээр хөөх юм шүү дээ. Юу нь гой болчихсон юм шүү. Тийм ээ тий. Гоцны ёо final form нь юу вэ? Ялгаа байна уу? Бэ шүү. Улам гоц нь улам уцаад биш юм. Эжент форм нь юу вэ? Нөгөө нэг юм сонгийн дэс болчихсон. Гарч ирэхдээ ингэж гарч ирд юм биш. Бэж 4 дээр дээр болохоо заяа тоо л доо. 5. 8. Биш ээ, би буруу таарчихв. За, 2 левел дээр чинь 1 4 10 15 хэрэгтэй юм байна. Саарлаас нь. Саарлаас 13-ыг аваад ингэж ирсэн чинь шараасаа. Угаас энэ койнер одоо өөр ацаа ихтэй тий. Энэ материал X үдэл материал аа. Асаарлаас нь 13 яваад үлсэнд нь шараа. Цаардаас нь 13. Макс та 10-ыг авч болох юм байна. Хямдралаас нь бол. Хямдралаас нь 10 авч байна. Санаас нь 10-ыг аваад нөгөө төс. Доороос. 66. Манай ч бас юу вэ? Лимит юм биш. 66 авч. Тэн тийм байна. Ахаа оо зам дөрөв. 400 дээр үү? Тэвч. Тэн тий. Юу авах юм бэ? Энийг л авах юм шүү. Энэ нанаас хоёрыг авах. Нанаас хоёрыг. 3-ыг авах юм шүү. 13 биш дээ 12. Аа тийш. 3-ыг юм. Тэн тий. Наач уус мангар үнтэй юм шүү. 80 биш яаж. Тэ? Тэ. Наад хамт ч уус хамаг зоосон юм шүү. Хоёлоос арай давчих шиг боллоо. Харин арай давраач юм уу гачх тий. Арай арай. Эмжигээ дахиад ургаагаа ши. За, энжээ 3-ыг явчихна. 12. 12 7. Тий яг л тий яг болчлоо. Шаран дотох ба. Тий шаран дотох юм байна. 100. 260 40 гэдэг чинь.
200 татах юм шүү. Энийг явуулах юм тийг агаа. X үтэй. Тэгээд хурцхгүй. Ахуйтай хийх бос харна. Йоо. Аа 200 юм байна. 100 идэл юм байна. 190 идэл биш ээ. Одоо байгаа койноор шарыг аваад үз. За бурцаа бурцаа гайс бурцаагаар бурцаалт шүү. Энийг юус энэ царайлгүй нү энэ хийх гэсэн танаас ямар санагдаж байна бат. Ямар ч энийг авъя. Энэ макс та дахиад авч болох юм биш 7-оор. 7-оор дахиад 100. 200 авсан юм биш. Тийм ээ. Нэг дарчих уу? Тэс дараад үзвэч. Имжи. Имжи. Аз аз имжи. X хэдэн дахиж оноо юу болсон юм бэ? Ургаачих уу? Имжи. Имжи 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 имжи. Имжи уу? О, материал онцгой. Nice. Имжи. Юувэ? Тэг үс. Юувэ? Амиг юм аа. Имжи. Оо, дээдлэн ургаганаас ёо. Имжи унаа, имжи юу? Наадаа ч хэрэггүй ээ надаа. Ээ. Эгөө сэтгэн. Ёо, хараа. Имжи унаа л да, имжи. Имжи. Ээ, юу ургаач юм? Оо, дээлж. Нөгөө. Тэг юм аа. Дээлээ. За, имжи, имжи. Одоо авах хэд хэд байна. Одоо. Ой, нэг материал авах хэрэггүй шүү дээ надаа. Нэг материал өгөх байсан юм шиг тойлон нугаас дараад. Зүгээр. 28 гинэ. Тэ сая хит унлаа. За, харнаа. Биш шүү дээ. X. За, одоо 110. За, 12. 114. 114. 114 хэрэгтэй. 118. Тий 118. Тэгэхээр дарс. Ой. Имжи, имжи уналт байна уу? Аа, наад их суугаад гарч ирсэн хэд юм гээд. Одоо хийхэд яваад. Имжи. Имжи. Оо түүх. Имжи. Наа уу намаг. Наа чи нөгөө. Оо. Оо хараа. За, баг болцсон баха. Үзээтээ. 43 гинэ. Эндээс авч одоо дуусчих юм тийм ямар ч юм. Одоо 160. Имжи. Имжи. Оо, моолаа үржигдэх юм. Имжи. 10 үржигдэх үгээр байна. Имжи. Мистик юм ноцтолсон юм. За баг болсон. Ээ ямар та баа. Хата баг болсон. Энд чинь унсангүй шүү ямар ч юм. За чи надад одоо хит тутач хараа тий. Оо. Энэ юу гэж харагдчих вэ наа? Оо, ар 20 л шүү. 20 дотоо байна. 20. 20-ыг олчвал X үтэй 4 болглоо гэсэн. Оо. За. Бар материал нь 4 болсон. Имжи. Оо, за за дуус тус. За за болчихлоо шүү. Жич, хойс. За, бүх юм ин лавлаа та гэж. Энэ нэг үхчихсэн сетэс бусдын лавлаа. Цүнх тийм байна. Бусдын бүгдийг авсан юм биш нэрээ. Тэ ашигтай ажиллаж байгаа юм шүү. Оо, ямар их яваа. Ёо, за nice. За за ингээд дөрөнгөө. Ёо, болоод өглөө. Би тайм байдхгүй. Ёо, энэ бүр яник хөөе. Энийг save л үх гинэ. Энд дээр ингэж аа.
Үгүй ээ, энийг edit хийх хэрэгтэй. Заавал edit хийх юм шүү дээ. Ямар тэнийг. X үтжин шүү дээ. Тэнгүүтэй. What the fuck? Оо, сүүх их. Оо, what the fuck? Би зүгээр солио насаа энийг edit хийх. Эний чи нөгөө нэг гисүүдээ гаргах штэ. Оо, юу тэнийг маск цай. Маск зүгэл хариа мод авч. Ингээч үрээд. За ягаахан ламтан бол тоглохоор болжээ. Yes. За одоо тоглолч штэ ерөөсөө. Цагаа ягаахан ламтан боллоо даа. Ягаана гэж дуу. Намаа ягаана гэж дуу. Одоо сөв биш болсон би. Ягаан бас. За пад олчвал тэгээд ерөөсөө энэ эднүүдийнхэн скиний гоё тоглож үзье. За би тэнэг бууну да. Бишээ тэнэг. Одоо наад тэр хамгийн доотлын тэр шинэ инфоро байх юм шиг наад тэр гоё. Шинэ инфоро. За одоо чи аа энэ үү. Йоо за зүгээр л төгс зөгцөл үү. Донэш асаас юм уу? 100k хийвэл шүтэх үү гэнэ. Тийм ээ. Юугаар хатаа материал хатаа. Шууд нэрээ. Хамт тоглоо. Материал хатаа 5 биш. Материал ч болно. Сая болно хөөх бас. Эйдийг материал нь хийж. Наахаас юм 3 дээр байвал дахиад 4 материал байв. 3 оруулаа лээ. Тэгэл 5 оруулах гэхэд болох юм биш. 5 оруулах. Сая эйдийг материал чи хийж байсан бай. Дахиад нэг материал болохоор битгүй болгоцсон баха та бараг. Аа тийм биш. Ягаана тоглоё ороод ирээ маяа. За тэн уулаа ингичтэй яа. За. Артер уу. За артер уу орлоо за. За тэгээд дээрээс голцох нь орлоо. За. Материал агам үү. За тэр 19-ийн эйж байгаа тэрийг 729-ээр авчих гэж юм. Энийг үү. Бустай гэж байгаа. Пу. Ингээ авах юм уу? Аа. Oh, what the fuck? Yeah. Joy. За тэгээд одоо shop руу гоо. Shop руу гоо. Гаста shop руу гоо. А redeem руу гоо. Тэгээд three shield руу гоо. Three shield. За. За тэгээд дээрээс авах тэр материалын зөвхөн байгаа. Оо. Энэас ичигэрээ хэрэглэв. Оо, what the fuck? Тэгээ энэ жижиг материал юм шүү. Тийм, тэгээд на жижиг материал чи одоо дахиад нэг материал. А тийм бай. За, тэгвэл гоцлоор тэр хоёр шиг юугаараа GM-ээр хоёр материал авчих. Энэгээр үү? А энэгээр үү? Энэгээр чи материал авдаг үү? Тэгээд энэ жигээ дөрөв дэв. Бэч энэний баг аагүй байна. Эмжигээ дөрөв оруулах уу? Сахарын дөрөв оруулах уу? Эмжийн л. Эмжийн дээр юм шүү. Энэ эмжиж угаасаа саак юм шин. Наадас юу нэг яванда тавар. Харин тавар бол. Эхлээд тавьчих юм. За гайс эмжигээ явуусан. За бодгоно урсна. Оо дараач дахиад хүрхээр болчихлоо шүү дээ. Хоёр жан.